50 сая уу? 120 сая уу? А эсвэл бүр түүнээс ч их үү? Энэ бол Монголын үндэсний лотерей. Та ердөө 550 994 төлөөд 3 төрлийн 4 6 6 6 42 лотерейд оролцсон 3-аас 6 төрлийн хонжуурын эзэн болох боломжтой. Тохирол даваа, таваг, баасан гараг бүр СИНИ телевизээр явагдана. Та өөртөө байрлах борлуулалтын цэгээс тасалбараа худалдан авч тоглолтод оролцоорой. Лотерей тоглол хож амьдралаа өөрчил. Сайн байцгаана уу үзэгчдээ, та бүхэнд нэг дэх өдрийн мэндийг хүргэе. За, үндэсний лотерейн энэ 7 хоногийн хамгийн эхний тоглолт та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Улаанбаатар хотод 17 цаг 30 минут болсон. За, ингээд манай нэвтрүүлэг уламжлал ёсоор үндэсний лотерейгоос танд шууд хүрж байгаа. За, мөн яг одоо уламжлалаа дагаад 4D-ийн 3 дугаар зэргийн хонжуурын тохирлыг хамгийн эхэнд тодруулах болно. За, ингээд танд амжилт хүсье. Хэрвээ 4D тоглож байгаа бол танд юуны түрүүнд эхлээд амжилт хүсье. За. За, 40 бөмбөлгнөөс 4 бөмбөлөг нь гарч ирнэ. Бүгдээ анхааралтай харж ямар дугаартай 4 бөмбөлөг гарч ирэх нь вэ? За, хамгийн эхнийх нь тэг. Хамгийн эхнийх нь тэг. Хоёр дахь бөмбөлөг. Хоёр дахь бөмбөлөг 8. Хоёр дахь бөмбөлөг 8. Гурав дахь бөмбөлөг 4. Одоогийн байдлаар гарч ирсэн гурван бөмбөлөг 0 8 4. Дөрөв дэх бөмбөлөг 7. За, хэрвээ та 4D тоглоод яг одоо энэ дэлгэцэнд харагдаж байгаа тэг 8 4 7 гэсэн дөрвөн бөмбөлгөн дээрх тоонуудыг яг дарааллын дагуу зөв тааж бөглөсөн бол таны бооцоо 500 дахин энэ удаа өснө. За, ер нь бол бооцооны хамгийн бага үнийн дүн бол 500 төгрөг байгаа. За, ингээд 4D-гийн 3 дугаар зэргийн тохирол явагдаж дууслаа. За, харин бүгд хамтдаа одоо 2 дугаар зэргийн хонжуурыг тодруулъя. За, 2 дугаар зэргийн хонжуур дээр бол та 4D дээр одоо бөглөсөн одоо нэг тоогоороо нэг тоо. Тэгэхээр дөрвөн оронтой нэг тоо байж таарна шүү дээ. Тэр тоогоороо одоо хоёр дахь удаагийнхаа боломжийг ашиглах гэж байгаа нь энэ шүү. Хэрвээ одоо тэг 8 4 7 гэдэг тоог та таагаагүй болвол, за таасан бол бас мэдээж баяр хүргэе. За, энэ удаад бол таны бооцоо 1000 дахин өсөх болно. За, бүгдөө анхааралтай хараарай. Дөрөв D-гийн 3 дугаар зэргийн хонжуурын тохирлын хамгийн эхний тоо 7. Хамгийн эхний бөмбөлгөн дээрх тоо 7. Хоёр дахь бөмбөлөг 2. Хоёр дахь бөмбөлөг 2. Гурав дахь бөмбөлөг 8. Дөрөв дэх бөмбөлөг 1. За. Дөрөв D-гийн хоёр дугаар зэргийн хонжуур манай зураглаачийн дурангаар дамжаал одоо танай гэрийн дэлгэцээр дүүрэн харагдаж байгаа шүү дээ. Энэ дөрвөн бөмбөлөг бол таны бооцоог 1000 дахин өсгөж өгөх дөрвөн бөмбөлөг байгаа. За, тоонуудын хувьд бол дараалал бол ийм байна. 7 2 8 1 7 2 8 1. За, хэрвээ та яг энэ дөрвөн бөмбөлгөн дээрх тоог дарааллын дагуу зөв тааж бөглөсөн бол таны бооцоо 1000 дахин өсөх юм байна. За, дөрөв D-гэр бол гурван боломжоор оролцдог байгаа. Тэгэхээр нэг тоо бөглөөд дөрвөн оронтой нэг тоо дурын тоо бөглөөд та дөрөв D-гийн 2 3 дугаар зэргийн хонжуур мөн 2 дугаар зэргийн хонжуурын машинаас өөрийнхөө тоог харж болно. За, хамгийн сүүлийнх нь бол өнөөдрийн хувьд 4D-гийн 1 дугаар зэргийн хонжууроос та өөрийнхөө дөрвөн тоог эхний хоёр. Буюу 2 дугаар зэргийн хонжвор, 3 дугаар зэргийн хонжврын машинаас гарч ирээгүй бол 1-р зэргийн хонжвороос харж болно. За, бооцоо бол маш өндөр өснө. 2000 дахин өснө. За. Дөрөв Т-ийн 1-р зэргийн хонжвор. Хэрвээ та бооцооны хамгийн бага үнийн дүн болох 500 төгрөгөөр бооцоо тавьж оролцоод бооцоогоо 2000 дахин өсгөнө гэж бодвол та сая төгрөг хонжвор хожино гэсэн үг. А гэхдээ таны яг дансанд аль эсвэл танд бэлнээр очих тэр мөнгө бол 600 мянган төгрөг. Яагаад гэдгийг одоо тайлбарлахад илүүц байлгүй. Ерөнхийдөө бол үндэсний лотрой иймэрхүү төрлийн лотройгоос хонжвор хожих юм бол та 40%-ыг улсад татвар төлдөг байгаа. За, 7 5 3. Бүгдээрээ сондгой тоонууд гарч ирсэн байна. 7 5 3. За, дөрөв дэх бөмбөлөг. Дөрөв дэх бөмбөлөг тэг. Тэг. За. Үндэсний лотройн 4D-ийн 1-р зэргийн хонжврын дөрвөн бөмбөлөг амжилттай гарч ирлээ. За, бөмбөлгөн дээрх тоонууд харин бол ийм дараалалтай байна. 7 5 3 тэг. 7 5 3 тэг. За, энэхүү дөрвөн бөмбөлгөн дээрх тоог та яг зөв тааж бөглөсөн болвол таны бооцоо 2000 дахин өсөх юм байна. За, ингээд өнөөдрийн 4D-гийн тохирол явагдаад өндөрлөлөө. За, харин одоо 50 сая төгрөгийн төлөө тоглож байгаа бүх хүмүүс анхаарлаа хандуулаарай. 6D-гийн машиныг ажиллуулахад бэлэн болсон байна. 6 гэсэн голч дээр дарлаа, машин ажиллалаа. За, нийтдээ 60 бөмбөлөг байгаа. 60 бөмбөлгнөөс 6 бөмбөлөг нь гарч ирнэ. За, энэ гарч ирэх 6 бөмбөлгийг яг дарааллын дагуу зөв тааж чадах юм бол та 50 сая төгрөг хонжвор хожоод, за, таны дансанд аль эсвэл таны гар дээр бэлэн очих мөнгө бол 30 сая төгрөг. За, эхнийх нь тэг, хоёр дахь нь бас тэг. Гурав дахь бөмбөлөг нь гурав дахь бөмбөлөг 9 байх шиг байна. 9. Тэг тэг 9. За, дөрөв дахь бөмбөлөг. Дөрөв дахь бөмбөлөг 4. Дөрөв дахь бөмбөлөг 4. Тав дахь бөмбөлөг. Гурав. Тав дахь бөмбөлөг 3. Тэг, тэг, 9, 4, 3. За, одоо хамгийн сүүлийн бөмбөлөг. 6. Хамгийн сүүлийн бөмбөлөг 6. Тэг, тэг, 9, 4, 3, 6. За, дахиад хэлж өгнө. Тэгэхээр манай зураглаач ийм барьсан байгаа 6 тоо бөмбөлөг. За, яг дарааллын дагуу зөв таах юм бол та 50 сая төгрөг хожих юм шүү. Тэг, тэг, 9, 4, 3, 6. За, энэ 6 бөмбөлгийг, энэ 6 тоог та дарааллын дагуу яг зөв тааж чадсан бол 50 сая төгрөг таных. За, арай одоо 50 саяас 1 2 2 1.5 одоо 5 2.5 дахин нугалсан юм шиг юм мөнгө рүү бүгдөө тоглолтоо анхаарлаа хандуулъя. Энэ бол 120 сая төгрөгийн төлөө тоглолт маань эхлэхэд бэлэн болсон байна. 120 сая төгрөг хожих юм бол юу хийх вэ? Машин ажиллууллаа. Хүн болгонд одоо жишээлбэл одоо 120 сая төгрөг нь хийж болохоор маш олон янз бүрийн одоо боломжит хувилбарууд байгаа. За, тэгвэл тэр боломжит хувилбарын хамгийн эхний тоо бол 19 байна. 19. За, өнөөдрийн хувьд бол миний бөмбөлгүүд бол. Миний тоонууд бас энд байгаа. За, ямар ч байсан эхний хоёр тоон дотор бол миний хувилбар байхгүй байна. Таны хувилбар таарж байгаа гэдэгт би итгэлтэй байна. За, өнөөдрийн хувьд 19, 21, 25 гэсэн гурван бөмбөлөг гарч ирсэн байна хамгийн түрүүнд. За, одоогийн байдлаар минийх нэг ч байхгүй л байгаад байна. За, 26, 19, 21, 25, 26. За, таных таарж байгаа байх гэж би найдаж байна. За, хөтлөгч миний хувьд бол одоохондоо бол нэг ч бөмбөлөг таагаагүй байна. За, 33. Энэ бол тав дахь бөмбөлөг 33. 19, 21, 25, 26, 33, 7, 7. За, энэхүү 6 бөмбөлөг хамгийн эхэнд гарч ирсэн энэ 6 бөмбөлгийг та дараалал харгалцахгүйгээр зөв л тааж чадсан бол 120 сая төгрөгийн эзэн юм байгаа шүү. За, ингээд өнөөдрийн бонус бөмбөлөг маань 6 гэсэн дугаартай байна. За, анхааралтай сайн харж байгаарай. Энэхүү 7 бөмбөлгийг барьсан энэ планаар нэвтрүүлгээ өндөрлөе. Тэгэхээр манай зураглаач намайг давхар сонссон байх. 19, 21, 25, 26, 33, 7. За, яг энэхүү эхний 6 бөмбөлгийг дараалал харгалцахгүйгээр та зөв тааж чадсан бол 120 сая төгрөг таных. За, өнөөдрийн бонус бөмбөлөг 6. За, ингээд дараагийн тоглолтоор уулзтлаа. Баяртай. Сайхан амраарай. 50 сая уу? 120 сая уу? А эсвэл бүр түүнээс ч их үү? Энэ бол Монголын үндэсний лотерей. Та ердөө 550 994 төлөөд гурван төрлийн дөрвөн бүлгийн эзэн. Party 642 лотерейд оролцсон 3-аас 6 төрлийн хонжуурын эзэн болох боломжтой. Тохирол даваа, таваг, баасан гараг бүр CNET телевизээр явагдана. Та өөртөө байрлах борлуулалтын цэгээс тасалбараа худалдан авч тоглолтод оролцоорой. Лотерей тоглол хож амьдралаа өөрчил.